그 의전화 먹던 갈 때야. 비는 오로 왔었다. 아소야. 자, 네크버 토도 사이엔 아빠 소르트 제릭 티처가이나. 운송 회장 네미트 어로 떠올성 인 두라가 허이스타 알바타. 인 이르게 떠든 동네 돈다. 아, 뭐흔들 ойлголтын зөрүү гараад байгаа энэ асуудал дээр одоо тодорхой хариулт өгөх хэрэгтэй. Үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлтийн 6-аар бол бидний стратегийн одоо ач холбогдолтой орд газрыг дийлэн хувийг нь ард түмэнд оногдож авах ийм одоо зарчмын өөрчлөлтийг хийсэн. Энэ өөрчлөлтийн анхны одоо тэмцлийг бол бидний оюу толгоон хөрөнгө оруулалтын гэрээ эрэгдэж явах үе 2008-9 оны үед одоо энэ асуудлыг тавьж тэмцэж Улсын хурлын 57 дугаар тогтоол одоо батлуулж гаргасан. Тэр үед төрийн тулхтай зөвлөлт нь дамжны дэмбэрэл их хурлыг даргалж байсан. Бидний нэг 10-аад юм одоо эсэргүүцэл тэмцэл хийжээж энэ 57 дугаар тогтоолыг баталсан. Энд бол тухайлах юм бол би жишээ ганцхан жишээ хэлж байгаа юм шүү. Оюу толгойн хөрөнгө оруулалтын одоо энэ анхны хөрөнгө оруулалтаа нөхөс Монголын талын эзэмших хувь хэмжээг 50%-ийг хөрөнгөөрөх ийм зарчмын заалттай тогтоол баталсан. Энэ тогтоол одоо хүчин төгөлдөр байгаа. Энэ үед бол тухайн үед хүчтэй авилгүй байдлын зөвлөлийн зөвлөмжч гисэн энэ оюут толгойн ордын хөрөнгө оруулалтаа нөхсний дараа 50%-ийн хувийн эзэмших тухай ийм одоо шийдвэр нь хэвээрээ байж байгаа. Тэгэхээр энэтэй нийцүүлээд энэ одоо стратегийн ач холбогдлын том ард газруудынхаа дийлэнх хувийг нь ард түмэнд ногдох энэ өөрчлөлт хуулийнхаа юм одоо өөрчлөлтгүй юу хэлбэрлэхгүй хийх хэрэгтэй. Хоёрдугаар утгагүй энэ 6-2-ыг одоо энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр дагаж гаргах тэр хуулиндаа яаралтай өөрчлөлт оруулах хэрэгтэй. Энэ талаар дахиад тодруулж асуу. Хоёрдугаарт бол асуух гэж байна. Энэ одоо энэ батлагдчихж байгаа тогтоолын төсөлд төрийн албан хаагчдын ёс зүйн цахилгаан хариуцлагын тухай хууль тэрдэн гисэн цаг дууссан байна. За сандгийн бямцагт гисэн. За үндсэн хуулийн 6-2 төрийн байгалийн баялаг бол төрийн нийтийн өмч гэж орсон. За үүнтэй холбоотойгоор үндсэндээ төрийн нийтийн өмчийг бол үндсэн хуулийн нэмэлт төрс хилцэж явах явцад бол бид хангалттай ярьсан түүнээс хойш бас нэлээд ярьсан. Үндс төрийн нийтийн өмч гэдэг бол ерөөсөө Монголын бүх ард түмний мэдэл байх энэ зарчим юм шүү. А бусдаар одоо нийтийн гэдэг нь гадна дотныхыг эзэмших юм эрхтэй биш шүү гэдэг бол нэлээд сайн ярьсан хүн дээр ойлголцсон. Урд нь бол зөвхөн төрийн өмч гэж байхаараа төрийн эрх мэдлийг одоо атгаж байгаа хэсэг бүлэг хүмүүсийн өмч болчоод байна. Хэсэг бүл цөөнхийн гэдэг үндснээс ард түмний өмч байх агуулгаар бол нийтийн өмч гэж орсон. Энийг бол төрийн бол орон нутгийн өмчийн тухай хуулинд бол үзэл баримтлал ингэж орж ирэх ёстой. Ингэж орж ирэх ёстой. За мөн олон стратегийн ач холбогдол бүхий ашигт малтмлын ордыг ашиглахтаа байгалийн баялаг ард түмний мэдэлд байх зарчимд нийцүүлэн түүний өрөөгөөжин дийлэнх нь ард түмн ноогдож явах хэрэгцээ үндсийг хуулиар тогтооно гэж үндсэн хуулинд орсон. Энэ бас яг энэ заалтын хүрээнд үндэсний баялагын сангийн тухай хууль, төрийн бол орон нутгийн өмчийн тухай хууль, ашигт малтмлын тухай хууль ийм зохицуултууд орох ёстой. Энийг бид нар бас 02 дугаар тогтоолоор оруулж ирсэн. Засгийн газрын өргөн барьсан төсөл төр шигсэгийн агуулгаар орж ирэхээр бол орж ирсэн байгаа. А ингээдтэй бид нар бол нөгөө өр өгөөж гэдгийг бол угаасаа татвар төлбөр хураамж тийм үү? Энэ бүгдээс нийлнэ. За дийлэнх гэдгийг бол ерөөсөө олонх нь одоо 50-аас дээш өвн гэсэн агуулгаар бол үндсэн хуулинд бас яг тухай үед ярьж байсан. Яг энэ агуулгын хүрээнд орж ирэх ёстой гэдгийг бас хэлье. За 126 үндэсний баялагын сангийн тухай хууль ашигт малтмлын тухай хуулийн асуудал бол засгийн газрын өргөн баригдсан байгаа. Энэ бол 21 онд тохиролд орж ирэхээр байж байгаа. За төрийн албан хаагчийн сахилах хариуцлагатай холбоотой асуудлаар засгийн газраас хууль тогтоомжийг боловсруулсан гол үндсэн чиглэлд бол орж ирээгүй. За энэ бол засгийн газрын одоо их 4 жилийн хугацаанд улсын хурлаар батлуулах их улсын өргөн мэдүүлэх одоо хууль тогтоомжийн жагсаалт буюу одоо төлөвлөгөө. За үүнээс гадна хууль санаач хэрэгтэй одоо 76 гишүүн ерөнхийлөгчөө субъект байж байгаа. За энэ гишүүд бол тийм үү тодорхой одоо Монгол улсын урт хугацааны бодлого за мөн одоо Монгол улсыг хөгжүүлэх 5 жилийн төлөвлөгөө засгийн газрын үйл ажиллагааны За Батман нэмгийн Батэрд нэг шүү 1 минут тодруулна. За баярлаа. Инхээр засгийн газар руу бид нар одоо
хуулийн төслийг өргөн барих хугацааны талаар мэдээлэл авахаар өнөргөөсөн сэтгэн газраас одоо хариулт өгөөчээ. Энэ төрлийн албаны албан хаагчийн ёс зүйн сахилга хариуцлагын тухай хуулийг бол одоо баталж гарганаа гэдэг энэ мөрийн хөтөлбөр алсын хараа энэ 20-50 хөтөлбөрүүд энэ томоохон хөтөлбөрүүд чинь одоо ордсон суудсан ийм зүйл шүү дээ. Улсын хурал бол ажиллаа хийж байгаа. Улсын хурлын даргаын захирамжаар улсын хурлын гишүүний ёс зүйн хөрмийг шинжлэх батлуулах өөр өгөхөй төслийг боловсруулах ийм ажлын хэсэг бол амжилттай ажиллаад бид нар бол одоо өргөн барихад бэлэн болцсон байгаа. Энэ төрлийн албан хаагчдын ёс зүйн сахилга хариуцлагатай холбоотой энэ хуулийн төслийг засгийн газраас өргөн барих хэрэгтэй. Тэр хаана явна? Засгийн газар энэ дээр хариулт өгөөч. Ингэж яаж бид нар одоо өмнө хуулийн нэмэлт өөрчлөлтөөр гүйцэтгэх засгалтаа хяналт тавих энэ төрлийн албаг одоо хариуцлагатай болох энэ бодлого чинь хэрэгжнэ. Энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч. 83 мегамар комьёр. За, засгийн газрын хэрэглэх газрын хууль гэсэн газрын дарга мэгмар Батэрдэн гишүүний асуултанд тодруулж хариулъя. За, төрийн албан хаагчин ёс зүйн сахилга хариуцлагын тухай хуулийн төслийг засгийн газрын хэрэглэх газрын даргын болон хууль зүйн дотоод хэргийн сайдын баталсан үзэл баримтлалын хүрээнд бол боловсруулсан анхны төсөл бол байгаа. Холбогдох судалгаа зүйлүүдийг нь бол хийцэн төсөл бол байгаа. За, үндсүүлийн нэмэлт өөрчлөлтөөр хууль тогтоомжийн эрхийн хүрээ хязгаарыг тогтоосонтой холбоотойгоор төрийн албан хаагч гэдэг том бүрэлдэхүүн ангилалд бас улс төрийн албан тушаалтнууд орж байгаа учраас энэ улс төрийн албан тушаалт одоо дөрвөн өндөр албан тушаалтнууд түүн дотор улсын хурлын гишүүд энэ төргээд ордог учраас энэ ёс зүйн сахилга хариуцлагын хуулийн төслөөр бас эдгээр албан тушаалтнууд ёс зүйн болон сахилгын хариуцлагын юм төрлүүд орж байгаа учраас өөрөөр хэлэх юм бол одоо ёс зүйн сахилга тодорхой хариулахгүй маань юм. Төрийн албаны сахилга хариуцлагын тухай хуулийг мегмар дарга мэдэхгүй байх энэ баясгалан дарга энэ багта боловсруулад Германы, Японы төрийн албаны ёс зүйн хууль, Германы төрийн албаны сахилга хариуцлагын тухай хууль энэрийг судлаад төсөнд босруулаад хууль зүйн дотоод хэргийн явнаас саналаа аваад баг өргөн барихад бэлэн болсон байгаа шүү дээ. Хууль зүйн яам юм энэний чиглэл бүр хууль зүйн дотоод хэргийн яам хэрэглэх газрын хамтарсан ажлын хэсэг ажиллаад тэгээд зөвхөн сахилгын төрөл адилханаар биш наа чи 36 сарын тэтгэмжийг нь олохгүй байх энэ төр ахуулах санкцууд нь өөрчлөгдөж сахилга хаалт бол. За, бямцах тарах сандгийн бямцах ёо Батэрдэн гишүүний бас ярьж байгаа асуулыг ойлгож байгаа. Их хурлын дарга сайс ярьж байна. Тийм болохоор бид нэ энийг хоёр дахь хилцүүлгийн явц төрийн албан хаагчийн сахилга хариуцлагын тухай хуулийг, ёс зүйн сахилга хариуцлагын тухай хуулийг бас энэ хууль тогтоомж болсон хүнсэн чиглэлээс тусах талаар хоёр дахь хилцүүлгийг анхаарч ажиллая. А ер нь бол зөвөр энэ бол засгийн газрын өргөн барихаас гадна улсын их хурлын гишүүд бас ийм одоо хуулиудыг санаачлах одоо бүрэн эрх нээлттэй байж байгаа. Ерөнхийдөө санаачлах эрхүүд нь. А тийм болохоор бид нэ хэрэв засгийн газар энд ороогүй ч гэсэн их хурлын гишүүд одоо шаардлагатай хууль тогтоомжийг боловсруулах, санаачлах энэ хүрээндээ бол одоо санаачлаад явах бас бололцоо байгаа. Гэхдээ хуралдаан даргач чиглэлөөр бид нэр бас энэ жагсаалтанд оруулъя. Энэ сахилга хариуцлагын байнгын дарга Бадмааны Муугийн Батэрдэн гишүүн бас энэ хуулийн төсөл дээр ажиллаж байсан. Тэгээ нэг байнгын дарга санаачлахаар засгийн газрын мөрийн хөтөлбөр хэлцэх үед энэ санаачлах гараад хэлцээ нэлээд явцсан. Тэгээ нэг бас хилцүүлэг дээр анхаарах чиглэл өгч байна. За, дараагийн